ивент тэтгэгч бяцхан урсын эрүүл арчилгаа Мале Мале. Өдрийн ивент тэтгэгч хаанч нэтэж уух боломжтой. Go boss go. Авистик багчууд нэвтрүүлэгтээ хамтдаа байгаа хүүхдүүдтэй баярлаа. Нэвтрүүлгийн маань дараагийн авист маань миний хажууд зогсож байна. Бүгдээрээ танилцъя. Сайн уу? За хин гэдэг вэ? Ананд. Хэдэн настай вэ? 5. Манай нэвтрүүлгийг үздэг үү? Үздэг. Авистик багчууд нэвтрүүлгийн юу нь хамгийн гоё байд юм бэ нэ за? Банк. Мишэл, Можуух. Тэгэлгүй яах вэ тийм ээ? Манай нэвтрүүлгийн гурван баатар ч хамгийн гоё шүү дээ. За ингээд найз маань авьяас мундаг сайн сандралгүй тайван үзүүлэх хэрэгтэй шүү. За. За. Найздаа амжилт хүсье. Кубсковийн гарын бэлгийг гардуулж байна. За, тайцуугаа аваарай найза. Баяртай. Хүүхдүүдээ, найз маань авьяас үзүүлэхээр итгэл төгс. Тайц руугаа явлаа. Бүгдээрээ хамтдаа авьяасыг нь үзье. Хөгжилтэй хөөрдөм ананд найзыгаа өгт авцгаая. Найз маань дуу шүлэгтээ ирсэн шүү. Сайн уу? Сайн. За танилцъя найз. Чамахин гэдэг вэ? Ананд. Ананд найз маань хэдэн настай? 5. Аа, том агаа юм байна шүү. За найз. Өнөөдөр бонг мочоо мишэл гурвтаа ямар аяваасаа үзүүлчих вэ да? Дуу шүлэг ансаг. Хөөх. За гурвтаа л юу гэнэ үзгүү? Аа, шүлгийн сансэ. За тэгээ. Найзаа чи шүлгээ уушгад бэлнүү? Бэлэн. Тэгвэл уушаарай. Баяраа өрдөө ажил ихтэй байшин байраад амралт багт өглөө босоод үрж гарн өндөр намар нь байж эхлэн уран байрлаг өгсрэн байр урч чаасан амаргүй ажил хүүхдийн цэцэрлэг гүгэлтэн гэдэг хүн амьдлаг хүсний дэлгүүр баяраа үнийг барьсан юм дархан энэ нотыг байгуулсан юм. Баяр үргээ. За найз минь шүлгээ маш амжилттай уншлаа. Одоо найзынхаа дараагийн явяас дууг нь хамтдаа сонсъё. Амжилт хүсье. Намсан наагсаж нутаг усаа хамгаалсан илт бам бахан бэл их хүр нэнэртэгсэн эдэн Чингис хаамын ухаан дилээгүй өчүүхэн би ч урч юун тантай үзэж үзлээ исэн үрлэгтэй ч үг хайлжээ ерөөсөө би ч дилэггүй лээ. Аа! Хөөе нэтэ. Манай нэвтрүүлэг тэндэг амд ирсэн бэ? Ээжтэйгаа. Ээж намд ирсэн үү? За тэгвэл ээжтэй гой зургтай үзэж байгаа юм чи мэдлэгээ өргөөш нэ за. Ээжтэй хайртай шүү гээ. Ээжтэй хайртай шүү гээч. Ээжтэй хайртай шүү. За нэтхэн дараагийн үйлс бүгдээ хамтдаа үзгээе. Одоо чи нонсгоод алган дээ. Аха. Тантхөр гүн түмэн жадтай. Би. Юу юм? Тэр бол би тайл дандаа аягүй хийж өгч исэн штэ. Аа, нэг үргэстэй гэсэн дээ. Аа, тий чин үргэстэй. Цэцэг байна. Биш ээ, банга. Биш юм уу? Аха, юу ийлээ? Энд чи нөгөө үргэстэй, үргэстэй. Аа, чи таацсан банга, олцно. Юу, Чингис хаан штэ. Үгүй. Энд чи зараа байхгүй юу? Тийм ээ, мөн үү? Мөн. Байхгүй. За тэгвэл одоо ийм хөөрхөн найзыгаа дараа чи юу болох? Азын өрт булдан өрж байна. Найзуудаа, ингээд би авьяаслаг найзтайгаа азын өрт булдан хөрөлцөн ирлээ шүү. За найза, чи азын өртний дүрмийг мэдхүү? Мэдэн. Мэдх юм уу? Мэдэн. Хөөх, яасан бодгий. Тэгвэл чи үзэгч найзуудтай тайлбарлаад өгөөч тийхүү. Эргүүлхээр нь асуултанд нь хариулна. Оо, яг зөв. Суман дээр таарсан асуултанд хариулна тийм ээ. За чи мэллүү? Билэн. За тэгвэл би хүрдээ эргүүлээ шүү. Цараа, хүрдээ эргэлээ. За манаа, мэдлэг шалгадаг хүрд маань эргэж байна. Хиндээ таарах бол гэсэж чад. Мишэлдээ таарлаа. Хайлаа та мишэлийн асуултыг арах уу? Хуйлан гаснаа та юу гэж асуусан бай? Би хараадахь. Аа, эксэн байшаа мишэл. Найзаа,
машин хэдэн дугуйтай бай? 4 дугуйтай. Хөөх! Чи яасан бүндгий? Яаж мэддгийг айзаа? Мэдэн. Яа, стам бүндгий цахана! Яа! Яа, ямар хүчтэй юм бэ? За найзуудаа, маа найз маань азын үрдийн асуултыг маш амжилттайгаар үллээ. Одоо харин найзыгаа бэлэгтэй доруугаа шилж өгөөж байна. Найзаа, нэгээс юус үрдэл таа байгаа шүү, заа юу энд? Таа болгоны ард бэлэгнүүд байгаа. Маа найз хэдэн тоо сонгох вэ? 3-ын тоо. 3-ын тоо юу? За би 3-ын тоог эргүүлдэ шүү. Тараг! 3-ын тооны ард юу байсан бэ? Мэдээж, байсаг дрэдийн амтад чиглаад! Баяр үргэн айцаа, чи хочлаа шүү дээ! Шаасан бундаг юм бэ амтахай дээрээ цай үйн айцаа! Найз удаа, маа найз, азын үрд болон бэлэгтэй тоогоо маш амжилттай дуусгалаа шүү! Одоо харин найзгаа тайз руу эргэн өрж байна. За. Азын гүрд болон амжилттай сайн давсан найздаа одоо бүгдээрээ ивент идэж байгаа гарын билгүүдийг өгье. Найзаа, чи манай мишэлдүү 3 тоолохоор нүдэн ханьж шүү. За юу? За. 1 2 3. Манай найзууд билег гарч аби даби дүг бон. Бэлгэн таалагдж байна уу? Таалагдж байна. Авиаслык багчууд нэвтрүүлгийн ивент идэгч хаанч хизээ дуугаа тохиромжтой Кубис Ковид найзтай бэлгэлж байна. Бяцхан үрсийн эрүүл арьс арчилгаа Малхам Олайгч бас. Мөн дараглааны шийдтэн Агинэги Чаги. Нэвтрүүлгийн манд зорж ирсэн хөөрхөн бяцхан хүүдээ маш их баярлаа. Найзтай ад жаргал сайн сайхан бүхнийг хүсэж байна. Баяртай. Баяртай.